Харин чамайг тэгдэг байсан уу? Намайг л бага байхад ээж шинэ жил зориулж бэлдсэн хоолондоо ерөөсөө хүргэдэггүй байсан шүү дээ. Өглөөнөөс хойш гүрийлийн байсан. Аймаар сонин. Угаасаа хүргэх ёсгүй шүү дээ. Чи яриа тэр хүргэгчэнд бэлдсэн байсан хоолноос амссан юм шүү дээ. Энэ яг тэгсэн байж шүү. Би чамд хэд хэлэх юм бэ? Тэр хоолыг чинь орой зочид ирэхээр идэнэ гэж хэдхэн цаг үрээчихээр өлсөж үхэх гээд байна уу Баатар цагтын сайхан бэлгээ. Яасан хэцүү хайр вэ? Яа. Би бол эхнэртэй боллоо гэж бодсон чинь зүгээр л шинэ ээжтэй болсон юм байна шүү дээ. Би жаргалтай, би жаргалтай. Ой. Тэр буланд үлдээчихлээ тоос. Харж байна уу? Энэ үү? Үгүй ээ, тэр байж штэ. Хаста нэр. Хайраа, орой хүмүүс ирээд эдний ширээнийх нь булан ямар аймаар тоостой юм бэ гэж ярихгүй шүү дээ. Яг тэгж ярих юм байна л даа. Яв. Явж тэр гэрийнхэн бүх тоос шороо бүгднийг булангийг цэвэрлэ. Ширээгч тоос үлдээхгүй шүү. Яваач. Апац, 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 апац. Я. Чи яасан хүний үг сонсдоггүй хайр вэ? Аа? Ягаан цагаанаар нь сөөрлүүлээд өрөлтөө. Чи одоо хэнийгээ дуурайхаар ийм болчдгийг? Манай удамдлаар ийм хайр байгаагүй шүү сайхан бэлгээ. Оо, али. Хувцас ундраа ингээд аятайхан өмсөлтөө энэ чинь. Хүн амьтан санаа зовдгүй юм уу? Арайч та хайраа. Би ямар жоохон хүүхэд байгаа шүү дээ. За больчих. Би энэ гэрт илүүдээд байгаа юм байна. Үгүй нөхөртөө санаа тавьсан биш би илүүдээд байгаа юм байна. Би явчих. Чамд заяруулах гэж гэрлээгүй шүү сайхан бэлгээ. За хайраа одоо яах вэ? Үсээ ингээд оо яг одоо энэ залуучууд ч үсээ ингэж янзалдаг болсон гэсэн. Ёстой гоё мод боллоо. Зочид иртэл битгий хүр гэж хэлээ үсттэй. Бүр нэг гар нүтцэн. Явж гараа гоо эхлээд. Өөрөө гараа угаа. Юу гээд байгаа юм бэ? Хэлэх юм байвал чангахан хэлээрэй чи. Гараа явж угаалаа гэсэн. Тийм байлгүй дээ. Би чи энийг оройтод ирэхээр оройд сандал бариад зогсоочтой шүү дээ. Тэгэхээр хэсэгтээ яах ч нам. Үгүй би чи буланд буруу харлаа зогсоочтой шүү дээ. Ухаартаа эргэж битгий хараарай гэл. Тэгэл нэг уйлэгнаа тэрэнгүүт яг мөө мөө нэг амлуулаад тэгэл нам. Одооноос жоохон сандал өргөө зогсоолж үзье та. Хөөш, танай энэ шинэ жилийн оройн зоог яагаад ийм гоё юм? Нууц нь юунд вэ найз? Манайх Медиана рестораны шинэ жил зориулсан махан цуглуулга нүүдэлчин зоог гээд энэ хоёр шээр хоолыг Ток Ток болон Фрэш Пакер захиалж авсан юм. Урьдчилан захиалга өгвөл 31-ний өдөр хүргүүлээд авчт юм байна штэ найзаа. Яг энэ шинэ жилийн аягүй завгүй ийм үед чинь амттай өвөрмөц хоол хаанаас авах уу гэж найз нь бүр судалж судалж байгаад Медиана ресторан үнэн тасархан амттай хоолтой гэдгийг санаад бүр хэрэг болгож захиалсан бүр яг онлоо найзаа. Тийм үү? Чи нэг хар л даа. Эднийхээ сураг хазтай махан цуглуулга сет хоолтой газар бүр хаа ч байхгүй шүү найзаа. Дээрээс нь зөвхөн энэ хоёр хоол ч биш. Бүр бүх хоолыг нь урьдчилаад захиалж болд юм билээ. Лааж байгаа сте. Лааж шít. Өө, салгалсан хайр хайр вэ? Аятайхан жидэд дуучихгүй яасан салгалсан хайр хайр вэ? Аавд чи хэлж мөчийч санжуулъя. Чи бас яасан хүний үгэнд дурладаг хайр вэ? Али, өзөө гарга. Хэлцээ биш сайхан аа. Бэлгүүнэ. За амьдрал дэжгүй юу? Юу вэ? Албар дээ байж лэн харин чи Аа амьдрал нь.